Жоохон бичлэгээр үс нүүр янзална аа. Би дөнгөж үсээ угаасан байгаа. Тэгээд энэ үсээ гэрлээсээ жоохон унтраад юм. За, үсээ самганчлаа. Тэгээд одоо бөөндөө ер нь цэсээ түрхнэ. Ер нь цэсээ түрхээд одоо энэ түрхэж хооронд Чи тэгдэг үстэй, би одоо тэгээ яах юм гээд. Одоо ингээд арчиж өгнө. Цааш нь үсээ угаасан болохоор нүүр нь үгүй, үсэн нүүрэн дээр нь болоод бас хэцүү хэцүү хэцүү. Энэ гэр октод ойлгоно дээ. Ингэж байгаа дээ. Угаасаа октод тэгээд ингээд сайхан тараагаад өгнө. Нүүр ам үгүй, ингээд жоохон мухаараа одоо ингээд тараачлаа нүгдэг юм. Тэгээд одоо тасалж юм. Энэ нэг сам нэг урд нь байх. За, одоо нүгдэг чи уруул өмлөгчийг хайгаад эхэллээ. За, уруул өмлөгч олсон шүү. За, нэг иймэрхүү уруул өмлөгч нэг ээж юу гэдэг байгаа ингээд болсон. Тэгээд би уруул өмлөгчийг чамайг харшин яадаг юм ингээд тэгээд байсан. Тэгээд одоо бүнүү уруул өмлөгөө. Тэгээд уруул өмлөгөө. Тэгээ бөөндөө зайхан ингээл ингээ нь түрхлээ. За, дахиад үсээ самначлаа. Дахиад үсээ самначлаа. За, одоо болно штэ. Тэгээд. Ганцхан миний хэл бай даруулахгүй дэргэд минь бай. Чамд өгсөн хайр минь яг л жоохон хүүхэд гэгээлэг байна. Харанхуй гэрэл гэгээ хажууд нь үргэлж инээ. Шидэт төлөөс үзэсгэлэн асуувал чамайг гинэ. Бороотой улаан Баатар чамтай болцож ирээдүйгээ ярилцсан цэцэрлэг.